Мен мана эн Батка гэдэг залуу архивч гэсэн миний бас шапсан. Угаса тэгэл Батка Батгаг угаса манай хүн сайн мэддэг. Ямар хэвтүү үуч яаж ясныг бүгдийн мэддэг байхгүй юу. Тэгэд ийм их үуч ингэж ясан. Тэрийг нь утгаар зэрэг би Батарыг дүгнэхтэй бас өөрөө бас яг тэр хар багасаа ингээд яг одоо тэр чинь 30 гарч байгаа залуу шүү дээ тийм үгч байгаа. Тэгэхээр амьдрал гэдэг юм энэ архинаас улж яаж амьдралаа хүн алдаж байна. Сайн бацхан уу? Намайг Батбаяр гэдэг. 1978 онд Ус аймгийн Давсан төрсэн. Миний авыг Алтан нэм. Ээжийг Оюун гэрэл. Амбал зургуулаа. Ахич 3 дөгийн хамтар амьдардаг. Би 1985 оны төрөнгөд давсан дураад 94 онд давсны 8 жилийг төгссөд Ус аймгийн 1-4 амжилт 96 онд 1-4 амжилт үргээд 97 онд Цэргийн албанд мурдаад Цэрэгт байх хугацаанда шилдэг зэрэг болж ахлахчийн сургуулийн урилга авч ахлахч үлдэх төв 98-аас 97-аас 98 онд ахлахч үлдэх төвд жилийн хугацаатай харуулын дарга мэргэжлэр төгсөөд 245 дугаар ангид харуулын дарга мэргэжлэлд ирж ажилд амьдарч байсаа. Ажилж явах хугацаанд олон газраар ажилласан. Бохморын үүрэг, зав, тис, шар үзүүр олон газар ажиллаж байсан. Нэг онцгой хүн биш. Ер нь олон нийт дунд байгаа хүнийг л Иглибатар гэж хэлэх бололцож чадчихна. Хүн дэрл тусдаал тийм хийж байгаа хүн хүнийг л Иглибатар л хэлэх бололцож чинь. Би бас өгөн энэ архитект юм яс нэлээд олон жил уусан. Тэгээд ууж явахтаа ч бас ер нь олон хүнтэй шаарцж байсан. Олон хүнтэй уулзсан, ядарсан, зовсон, олон хүмүүст уулзчихсан. Тэгтэр тэгтэл ер нь баг ер нь хүнийг таних гэдэг юм тэнцэл. Тэрхүү хүн юм хүмүүс ер нь тэгэл сайн хийхгүй шүү дээ. Дандаа муу юмд хардаг, сэрдэгдэж явчихсан. Би олон бай. Батбаяр маань бас ер нь хар залуугаараа архинд орсон. Ерөөсөө байнгын архиуж явдаг, тогтмол архиуж явдаг. Ер нь удаа дараа одоо сургалтын дээр суугаач ээл одоо ингээ тэгээ. Ерөөсөө тэр сонсохгүй, ирэхчгүй, гуухаар ирдэгчгүй тийм одоо хөөхт байсан. Ер нь тэгээ муу юм ер нь тэгэл ер нь муу юм ихэлтэй тэгээд ер нь хамгийн их зовоож байсан юм бол ээж л их зовж байсан дарт. Хэдэн өнөөр уугаад явна. Хүлээгэн халуун цай уурцсаад халуун цай хийх ирэх болвол хүлээл намайг ер нь эртэл хүлээж лээсэн. Би хэдэн өнөөрч яваалгалгалал уугаал яраалт гэвэл явчлаасан. Ерөнхөн өөрөө архиугаад архивчин болж байгааг юу ч мэдэхгүй шүү дээ. Мэддэггүй. Тэгэл явж илээ. Би ажиллаа хийж байна, амьдралаа явж байна. Би тохируулж ууж байна. Би мөнгө олж байна. Улснаар баг зэрэг нүгүүж байна гээл. Тэгэл бодол явж байгаа л нэг өдөр. Эргэл буцалтгүй л тэгэхэд архин толгойг мэдэлцэн байтал. Архи усгүй ер нь бүх юм л бүтээн гэснэг хиймэл тийм зоригтай тийм л болчтой. Тэгэл архиугаал тэр зориг оролт гэлтэр. Бараг л хийж чадахгүй юм л хийчихнэ гэл таарах болцол. Тийм л хамааралтай болчтой юм байна. Болтгол юм аа. Гэр бүл.
Тэр нь тэгээд хиллэн зэрэг тайлжсэн ажиллаж байгаа хүү нэг настай байхад ихнес өөрчлөжсөн эмэгтэй салаал хөөхтэй салаал явсан. Араас нэлэг өөцөлдсөн. Ажлаа яад. Ороо 2 жил 3 жил шахаг өөцөлдсөн баг. Тэгэл ерөөсөө хөөцөлд хугацаанд л ч нөгөө арх гэдэг юм ихээр нэгтгэж хэрэгжилжсэн. Өөр амар их үүдэг байсан. Ер нь л нэлээ улам жил үүссэн байхгүй юу? Тэгээд улам жил уугаад бас өөр амьдрал нь бас алдчих оноод бас тэгээд бид нар угаасаа бид нар хүүхэд байх цагаас нь бид нар ах дүү шиг урд гарч нөхөрлж явжсэн байхгүй юу? Батга бас уугаал манай хүнтэй нийлж мийлж уугаал бас тэгээд үүдэг байсан. Ажиллал дахиад нөгөө нэг гайгүй ажиллаж ирээд бас тэрэндээ номогшаал гинчээр нь болох юм байна ингээд. Ирэн тэл өмгшэл гинчин их чаддим байгаад архинд орж гисэн. Тэр хүний чөхөөр яг хүн амт болно. Энд дарагчаа сүрэн захирлаас ингээд ажиллаад чи удаа архин багс гээд надад 3 удаа ажиллаа салаад 4 удаа авсан. Ингээд хүний архиуна гэдэг чи хүний итгэлийг даахгүй болд юм бэл. Хүнд ингээд худлаа ярина. Худлаа тэн нэг юм амжилт гаргаж төвөндөө хөөрчлэн. Оож байгаа чи олон нац тавьсан. Олноос. Ер нь яг л архиугаад ууж байгаа нөхцөлд болоо байна. Арх дуусаад юм дуусаад л энэ төл бүгд туу хуваагчаал тал шил явсан. Бухимдал шарт нь тэрэд 100 татчихж гайгуулна. Тэгээ бүх юм артагдана. Тэгэл өргөлтөл. Тэгвэл хөтөл итвэхтэр нь 8 жил 8-9 жил уусна да. Тэгээд нэг нөхдийн тэгээд өөрийн бас толгойд муу ажиллаж байсан байх л шаттай шүү дээ. Тэр үуч одоо нааз нөхдөл байхаар болчихно хаа бодчихдаг юм. Нааз нөхдөл байл болчихно гэл ухааны бодол тэгэл даривж авсан тэгэхэд. Тэг нэг өдөр арх чинь гэдэг нэстэл болцсон гэдэг юм. Уугаад эхэлж яхад юм тэгэл нэг хэсэгтэл нэг сайн тэгэл матж байгаа л тэгэл ер нь тэгэл ер нь гэдэл шууд нэг өдөр архичин чи огийн архичин гал шүтнээс зүчч замж тэгэл тэгэл нэг хаяа нэг тус мус болох хэрм болох үед бол ер нь сайн хүмүүсээ ханддаг шүү дээ тэгэл ажил төрөл дуслаа баяртай за сайн баяртай баяртай гэл тэгэл ер нь харцахгүй талтай тэгэл ачлаа архины үүд рүү яаж олж яаж тэгэл ер нь тэгэл таасна хийдэг байл шүү дээ. Мөнгө олж бол нэг уч хийсэн ч ахвал гэж л бодлоо. Тэг мөнгө өгч төхө. Юу ээж төхөх үү? Тэгээд ээж нь ч бас яг зэрэг төвчээр тэг юм байсан юм аа гэж. Тэгвэл ээж одоо бие ураг машин тэрхгүй юм байгаад болохгүй нэг машин авчихгүй болохгүй би тэгээд архинаас гарлаа гэж. 5 сая машин авахлал цай төрөөр зэрэг яг үүссэн. Зургуу хоёр хүмүүс авчиж өгч дуутал сүлдэн бүр донтоод машинаа зраад уулаа тэгээд ер нь одоо сты болита гэж бодод. Харин гаргалгаа яаж гарах вэ гэдгийг мэдтгэл хэлээ болсон. Харин зарын цагаан амьдрал гээд тэрнээс оголгын архинаас гаргад энэ таарч амдрал том ажил өгсөн. Энэ манайхан ер нь бүгд л яаж гарах вэ гэж бодож байсан шүү. Тэгээд телевизээр нэг зар яваад манайд юу хараад унтчихэд л ирээлтэл бүгд тал талаас хүч өмсгч байгаа л шууд очсон. Тэгээ би ч гэсэн хүн бас өөр гарыг жодчихсан бодчихсан болохоос тэгээд очиад. Би зөв хөөршлөцсөн та тэр хүнд очиад. Анх яг тэр үрчсэж танд явсан. Юу замдаа юу. Юу нэг тэгээд хүнд яг архинаас гарыг гэж бодвол бас нэг хоргодод идэх ч юм уу нэг сонь гарчвал одоо яа юу хийнэ яана. Энэ архи уух хүн 3 4
Оруу дөрөө хонхот ер нь би айхт өвтөхгүй. Бүр болдох тэгэл. Дахинас гарч ирэл хамаг өвчнө. Зовлон бүгд гарчих идэх гэсэн айцлаасан. Энд 3 хоногоос цааш архи уухгүй л ер нь хамаг бий. Өвчин болоод өвдөд нөгөө архи уухгүй уухгүй болохоор тэгтэмшиг. Тэгэл архи 100 татал 200 татал тэгээд өвчин мартагддаг. Тийм төвшөнд хүрсэн байсан. Үгүй. Аа вин ингээд байжсэн. Тэгээ надыг яагаад нэг би айнда нэрлээ. Батгийгсэн байхгүй. Батгийрээ таныг авгаарай л гэсэн. Тэгээ үди шинжин батгийгсэн зургийг дуулаад би кодоо зүхтэх гэж байгаа байхгүй. Айлд малцнаар юмна гээд тэр хүнээ наркопч хэрэгсэн ачаа. Тэгээ явж идэл батга таарлаа. Айл сууж идэл гарсан байхгүй. Тэгээд энд алтал гингээ гүмшсэн. Оо архинаас гаргад гэж явал танд одоо би над нэг би күн 100 мянган өртөө байсан байхгүй. Я зомын өрийд нь хамаагүй та имчилгээнд имчилдэйн хэрэгэл гээд өглөө энэ данс батган данс үр хилжүүлээд энийг одоо хувцсан энэ би чаас өрөө авахар боллоо тэр юмдаа ашигла гээд татагчад аймаг урхаар болсон чинь зүгээр урыг лээ мад архивч гэсэн архивч үл би аймаг урыг гэсэн тэгээ нэг 75-ын их монгол гээд 75-ын архивч гэлээ тэгээ архивгой усны аймаг уулаа гээд тэгэл би халтны суугын уулаа аймаг зүгээр юу гээл Тэгэл аймаг урал байжсэн тэгэл дахиад цагдаа лагва гэж ирсэн. Тэгэл лагванд очил. Лагваг би ураад ирлээ архивч гэдэг л. Тэгсэн танд архивч гэдэг мөнгөн байхгүй. Би очиж дэлгэрлөө аваа юу гэв. Тэгээ тэр уу надад дэлгэрлөө архивч нэг суулга явуула. Суулга явуусан цагдаагийн үед нэг цагдааг уруулад хэрэгжилгэн дээр үлчлээ. Тэгээ нэг их унтаа тэнд гэдэг өнөг шах уугаад унтаг байсан. Ядрад нэг дулаан байрны унчиж. Өөрөө нэг кичүүр тагтаа тэ төрөндөөс тэр ирэл одоо тама кино авахар ирсэн гар гээл тэл гараад аваачаал юу хэлээл маргаасна юу эмчилгээ нуруусан под одоо пиовны сав хаахар кодэнэ хүм сайхар ултахгүй байх гэж байна шүү тэгэхээр зэрэг тэр бол бас л тэр батбаярын нүдэлэл батбаяр бол нүдэлт чадсан сүмөр нутг нүдэлт чадсан дандаа залуучууд голдуу гарсан тэр ч үтиг одоо нас тогтсон 40 гарцсан 50 хөрчсөн хүмүүс хүртэл гарцсан байна манад бас нүдэлсэн Бүр одоо Шажин Бат багшийг архиас гаргахын тулд өөрөө тэр чинь ямар ч урдгын нөхөсргөх хүн шүү дээ. Пестер одоо ингээд кэнийг Шажин Бат багшийг одоо архиас гаргахын тулд өчнөө одоо сэтгэл гаргаад тэр хүн таньд юуг нь гаргуулад тал талаас одоо уран нутаг тал талаас найс нөхөд танихгүй ч хүмүүс гэсэн 5-10 мянган үедээ тэр хүний юу хийгээд тэгээд нөгөө хүнийг энэ хүмүүстэй холбоо бариад юм бямба гэдэг жолаачинд бүр архитуулж хонуулж агаад тэгхүү одны хүн чинь баригдахгүй Тэгээд улаан гомоос өөрөө бензинээ хийж ирээд маргааш өглөө шууд суулгаж аваад яваад авчудаа тэгээд архинаас гаргаж ясан ийм мундаг зал байгаа байхгүй. Тэгэхээр зэр күний гэсэн сэтгэл, күний гэсэн тийм күнлэг сэтгэл бас зөвхөн хараамаа бодоггүй тэрхүн бүстд тусдах тийм сайхан өгөөмөр сэтгэлд нь бас энэ сүм өрнөтгийн одоо энэ архиталтад маш их нөлөөж цэг тавьж байгаа нь Батбаярын энэ юу дээр гартаа шууд толботой. Thank you.
хамсаагүй. Одоо ингээл арх хамс ганцтай газар байх юм бол бэлд судхал толгой үүдэл. Архи нэрлэл ингээл явах юм бол архи нэрлэлтэй газар болох юм бол тэр хэн өмтнө гэж авах толгой хагараал. Одоо энэ дээр уух сэтгэл алгал. Тэгээд сүйлдэ өөрөө архиас гарч чад манад ирж биднэртэй бид надтай ч уулзсан манай хүнтэй ч уулзсан ахтай ингээд энэ архинаас ерөөсө холдуу. Би ингээд улам жил ингэж ууж явлаа. Би миний амьдрал ямар хэвтэй асна. Улаа би нэм архиу уцхаар дөрвөн хүрээдээ уцсан байна. Та ерөөс энэ надтай нийлж энэ архинаас гарах арга гэм жавтна гэд битгүй дээрс нэг өдөрт битгүй дээр хүүнд чи ярилцаад тэгээд ярилцсны улмаас бид нар шийдвэр гаргасан байхгүй. Тэгээд битгүйрийг аймаг ороод иртэн гэсэн битгүйр яваад урсан. Тэгээд тэр залуу бидний тэр архиас гаргадаг юу ингээд аваач бид хоёрыг тэр манай нөхрийг гаргасан шүү дээ. Аа ингээд батаа дүүдэ болно шавдана. Ингээд олон дэмнэг архнаас олон күний аад амьдралыг билгэж олон гүйхтэд олж жаргал билгэлж тэр 30-аад гүн гарна 30-аад гүний дараа хань нөхт нь байгаа гоч даал нь өрхөө гэдгээ бодоход ирээс энэ сууйн нэг нэгийгээ хараад багтах байгаа юм комиссийн ажил амьдралыг гэн өөдлж байгааг бат юм бүгд харж байгаа. Ингээд батгатан амьдралд нь олж жаргал сайн сайхан олон хүнд амьдрал бэлгэлсэн явдал төлийн их баяртай байд юм аа. Ингээд цаашдын ажил хөдөлмөрт нь олж жаргал ирүүлэн сайн сайхан мэхник хүсэе яа. Ингээд одоо болохоор тийм юм байхгүй амьдрахын төлөө нэлээ өгч гэнэ. Өө манай хүнтэй архинаас дараад бид нар дугуй засвартаач болсон. Манай тул нөхөр одоо таван толгойд явж ажил хийж авах бас. Тий. Архиудгаас бол би явуулахгүй шүү дээ. Архиудгүй болоод одоо тэрэнд нийтгэ таван толгой руу ажил явуулах. Бид нэр хоёр хоёулаа ажил хийгээд бас сайхан амьдарч байна. Архнаас гарсан. Энэ ажил амьдралд нь эрүүлэн сайн сайхан бүхнийг хүсээрээ ёо. Дүүтэй маш их баярлалаа. За тэгээд Батбаяр маань бас ингээд ганцхан өөрийнхөө харамыг удаагаа Батбаяр маань чи одоо мундаг шүү. Үшээ цаашаа улан хүний удаа эрүүл мэндийг мэндэд хөрөнгө оруулж байгааг нэг илрэл байгаа гэж би бодож байгаа. Маш их том хөрөнгө оруулалт шүү дээ. Хүний эрүүл мэндийг 40-40-д хүнийг одоо архинаас гаргана гэдэг чинь тийм ч амар юм биш. Би 15 жил архины тухай ярьсан бодож тэрийг би гарах тэгж хэмжээний гаргаж чадаагүй шүү дээ. Тэгэхээр Батбаяр маань энийг архины төр холбогдлыг гаргахаас гадна өөрийнхөө амьдралын тэр гашуун туршлага тэрийгтэй л холбогдож энэ хүмүүс гарсан болов. Тэгэхээр Батбаяр дүүдээ бас ингээд эрүүл мэндийн давсныхаа арт тэмний эрүүл мэндийн төлөө маш их юм хөрөнгө оруулалт хийж байгаа дүүдээ цаашдын ажилд нь амжилт амьдралд нь нас жаргал ирүүлэн хамгийн сайн сайхан бүхний хүсэн өрөөё гэж хэлэх байна. Найдс нөхөд гэж яг одоо таны өгөөд.